stradă să nu te bitor în boat sau șonde curcile de na stradă să în boat șonde rica au cine o exer bitor ia gata nu te aion de tu or curci jaga stradă să te jaga aion nu te man mong tu în ce mong tu ata stradă să te ajut ce sort pe care ha jaga mong tu asta bera cu bătun cine ne hudnes im nici ne eventic să ce sunt hijoi na за тэгэхээр ямар боломж байна гэхээр Монголд байгаа оюутнууд Австралид одоо сурхаар хурж ирсэн оюутнууд маань энд одоо 15% их хямдралтайгаар ямар нэгэн банкны зээл шаардахгүйгээр бага багаар төлөөд одоо 2 жилийн дараа 3 жилийн дараа 4 жилийн дараа бүхэл бүтэн 2 өрөө 3 өрөө 4 өрөө байртай болоод Монгол улстай хурцах ийм боломжийг олгохоор бид нэг өнөөдрийн ивентийг хийж байна. За тэгэхээр Австралиас сурч байгаа мөн түнчтэн Солонгос улс, Америк нэгдсэн улсаас сурч байгаа Япон аль ч байдгийг манай оюутны төвөөр дамжин явж байгаа оюутнууд та бүхэндээ хэлэхэд та бүхэн хэрэг одоо гадаад улсаас сурч байгаа, ажиллаж байгаа энэ хугацаанд бид нар байртай олё гэж хүсэж байгаа бол оюутны төвдөө бас эргээд холбогд бүрэн боловч тагаа шүү. Та бүхэндээ зориулсан маш гоё санал, маш гоё оффер бий болно. За ингээд маш их баярлалаа. Та бүхэндээ амжилт хүсье оюутнуудаа. Сайн байцгаана уу оюутан залуусаа, сайн байцгаана уу ноёд хатагтанараа. Өнөөдрийн шүншиг Вэл хотхны борлуулалтын үйл ажиллагааг эхлэх энэ ивентэд оролцож байгаа бүх оюутан залуус ноёд хатагтай та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За та бүхнийг бас хүрэлцэн ирсэнд баярлалаа гэж хэлмээр байна. За юуны төрөнд Австрали улсад хурж ирээд сурч байгаа, ажиллаж амьдарч байгаа нийт монголчууд та бүхэндээ баяр хүргье. За учир нь гэвэл маш олон монголчууд те гадаад оронд суралцаж, ажиллаж амьдрахыг мөрөөддөг. За энэ чухалаараа монгол хүмүүс гадаад руу явахаар маш ихээр хүсэж байна. За яагаад ер нь монголчууд гадаадад явах гээд байгаа юм бэ гэвэл за өндөр нэг сайхан боловсрал эзэмшихийг хүсдэг. Тийм үү. Сайхан орчинд ажиллаж амьдармаар байна, тэ? Хүүхдүүдээ эрүүл нийгэмд сайхан боловсрол бас эзэмшүүлмээр байна. Эрүүл мэндийн боломжийн үйлчлэгээ аваад байж амаар байна. Бас сайхан өндөр цалинтай ажил, тэ? Хийж маш сайн хадгаламж үүсгэхийг хүсэж байна. Зарим нь одоо өөрсдийн гэсэн байраа авахыг хүсэж байна. Өөрсдийн гэсэн нэр дээрээ машин авахыг хүсэж байна. Ийм хадгаламжтай болохыг хүсэж байна. Инглисний үндсэндээр ер нь олонд ихэнх монголчууд гадаад улсад ажиллах юмсан, амьдрах юмсан гэж хүсэж мөрөөддөгөө. За тэгвэл Монгол улсын гадаад харилцааны яамны албан бус мэдээгээр 2019 оны байдлаар Америк нэгдсэн улсад нийт 40 гаруй мянган иргэд байна. Европын улсуудад 47 мянган иргэд, Солонгост нийт 50 мянган иргэд, Австрали улсад нэг 7 мянган иргэд байна гэсэн тоо гарч байна. Энэ маань бол ерөнхийдөө нийт хүн амын 150 мянга орчим иргэд нь байж байгаа бөгөөд нийт иргэдийн 80.1% эзлэж байгаа гэсэн тоо баримт байна. Тэгэхээр одоо бид нар ч гэсэн эдгээр тоонд байж байгаа. Австрали улсад сурч ажиллаж амьдарч байгаа хүмүүс юм аа. За ингээд энэ үндэснээс гадаадад ажиллаж байгаа хүмүүсээс нийт олол 2020 оны 19 оны байдлаар нийт 574 сая Америк долларыг 574 сая Америк долларыг Монгол улсад шилжүүлсэн тоо баримт байна. Энэ маань бол ерөнхийдөө таны мөнгө, миний мөнгө, та бидний Монгол руугаа явуулсан мөнгө. Энэ маань бүр 30% өссөн байна. Тэгвэл яагаад энэ 7 мянган иргэд Австрали улсыг сонгох болсон юм бэ? Учир нь хэмбэл Австрали улс маань хамгийн өндөр боловсролыг олгодог. Бид нарт бас үүнийхээ хажуугаар Австрали улс нь бол эдийн засгаар 13 дахь хамгийн том эдийн засгийн орн нийт одоо дотоодын нийт бүтээгдэхүүн нь 1.33 триллион байдаг. За 2020 оны байдлаар 51698 австрали доллар Америк долларын нэг хүнд одоо ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнтэй бас боловсролын зэргийн хувьд ч тэр удаан хугацаагаар сурч ажиллаж амьдрах ийм таатай орчин бүрдүүлдэг орны нэг учраас бид нэр энд байж байгаамаа тийм үү. Ийм одоо оронд бид нэр ажиллаж амьдрснаар бидний орлогоч бас нэмэгдэж бас
сайн сайхан амьдралыг цогцлоох, бас Монголдоо мөнгө төгрөгөө хадгалах ийм боломжийг олгодог. За, Австрали улсад ерөнхийдөө монголчууд хурж ирээд хэр удаан байрладаг байх гэвэл дунджаар 3-10 жил байрлаж байна. Хэлний бэлтгэлд 1-2 жил, коллежид 3-4 жил, ихтэй сургуульд 2-3 жил. За, тэгээд 485 буюу төгсөгчийн дараах физик аваад ингээд 2-3 жил болоод нийт ингээд 3-10 жил амьдарч авах хугацаатай. Энэ хугацаанда бид нар харин одоо хадгаламжаа бий болгох боломжтой болдог. Яагаад гэвэл Австрали улс маань ажиллаад орлого олох маань маш өндөр боломжтой. За, офисын ажил $34-$30 байдаг. Төмрийн ажил маань бол $400-$450. А цэвэрлэгээний ажил гэвэл ойролцоогоор $200-$250 байдаг. Тэгэхээр өрхийн дундаж орлогын маань хэмжээ 18,800-12,800 австрали доллар болдог. За, энэ маань бол миний оюутнуудаас авсан цалингийн дундаж хэмжээ. Тэгэхээр ерөнхийдөө бол австрали улсад ажиллаад авдаг цалин маань иймэрхүү байна. За, тэгэхээр сарын зардал маань бол бас айтлахын доллараар л гарна шүү дээ, тийм үү? За, байрны төрөөс маань болохоор, за, хүмүүс хэр одоо ямар байранд байгаа самаар 1,680-2,860, хоол ундан болохоор 800-аас 1,000, машин, техник жишээлбэл ийм гардаг байх нь, утас, интернет гээд нийт зардал 3,190-аас $4,760 гардаг байх нэ. За, сургалтын төлбөрт 6,000-аас 24,400, хүүхдийн төлбөрт 7,000-аас $9,800-ын зардал гардаг аа гэж бид нар тооцож үзлээ. Тэгэхээр одоо энэ одоо зардлыгаа олсон орлогоосоо бүдээр хасаад үзэх юм бол ер нь нэг хүн хичнээн долларыг нэг сард хэмнэж одоо хадгалж болох юм бэ гэдэг мэдээллийг бид нар олно. Тэгэхээр энэ нэг одоо нийт орлогоосоо нийт зардлыг хасгаар хадгалж болох нь $4,724-өөс $5,427 байна. За, тэгэхээр энэ нэг 12 сард бид нар хадгалаад, нэг хэсгийг нь хадгаламжиндаа игээд, нөгөө хэсгийг нь ирээдүйн байрныхаа орлогонд одоо хийхээр нийт олвол 4 жилийн хугацаанд ихэд нэг тухайн хүмүүс маань 300 гаруй сая төгрөгийн байрыг авах боломжтой. Хадгаламжтаа 130 орчим сая төгрөг гээ хадглаад аваад Монгол руугаа буцах ийм сайхан боломж байна. Тэгээ хүмүүс маань хэр удаан визтэй байгаагаас хамаарат иймэрхүү одоо хадгаламжийг энэ Австралид байж байгаа хугацаанд хадгалж болох нь байна. За, тэгэхээр одоо энэ олсон хадгаламжаа бид нар хаашаа хийх вэ гэвэл одоо энэ шүншиг вела гэдэг энэ хотхонд байр авч болох юм аа гэх. Сайн байна уу? Сайн байна уу? Биэр нь гадаад явж сурах гэсэн. Танах аль аль улс руу зүүшилдэг вэ? Аа, манайх уу. Төв хамгийн ихтэй. Хол газраас Монгол хүү эрдэм өвөрлөн ирнэ. Боловсролтой ирээдүйн төлөө оюунлаг сургалт боловсролын төв.